За харгал буюу турга гоготой тэмцэх тэмцлийн ажлыг бол бид нар энэ жилдээс бас судалж эхэлж байгаа. Ерөнхийдөө бол манай шоу судлаач Эрдэнэтэд болон Утгэрэгдийн хооронд бол зөрчил байдаг. Тэгэхээр энэ асуудлыг бид нар хамтдаа хэлцээрийн төвшин шийдэх ёстой. Юуны түрүүнд одоо турга гого галууныхаа тоо толгой популяцийн байдал үнэлгээх энэ асуудлыг явуулах ёстой. За энэ асуудлыг явуулах хөрөнгө мөнгө өнөөдөр байхгүй байж байгаа. За Халахгүл сумын Буур нуурын хойд бол Ялалт багийн иргэдийн хүсэлтийн дагуу 2011 болон 2015 онд хоёр удаа бид нар турга гоготой тэмцэх тэмцлийн ажлыг бас дэмжиж санхүүжүүлж байсан. За энэний тодорхой үр дүн тайлан бол ирээгүй. Тиймээс бид нар энэ жил аймгийн байгаль орчны газрууд болон тусгай хамгаалалттай газрын захиргаа, сав газрын захиргаадад за турга гогоон популяц болон нүүдэл шилжилтийн хөдөлгөөндөр хамгийн их нэгцэлтэй байгаа газруудын мэдээллийг цуглуулж нэгтгсэн байж байгаа. За бид нар энэ нэгтгсэн дүнгээ Эрдэнэтийн болон нутгийн иргэд за ялангуяа бас турга гогоо шувууг одоо бас хороох ёстой гэдэг нэлээд нийгмийн сүлжээгээр одоо мэдээлэл засдаг хүмүүс бол энэ загас сонирхч байдаг. За эдний оролцоотой бид нар хилцүүлэг хийсний үндсэн дээр энэ асуудлыг шийдэх ёстой. За тэрнээс амтны тухай хууль дээр бол шууны өндөг үүр одоо сүйтх бол хоройтой байдаг. За сүргийн бүтэцийг зохицуулах хэлбэрээр энэ арга хэмжээ зохион байгуулах болцоотой. За өнөөдрийн байдал хөрөнгө бол байхгүй байгаа. Одоо Алтай таван бүгд рүү Баявилгийн аймгийн дээр Хурган нуур, Хотон нуур руу бас л их загастай байсан. Загас үндсэндээ хар галуу устгаж үгүй хийлээ л дээ. Сая бас танай яамны хүмүүс хэлж яах шиг байна, судалгаа хий, харыг үзье гэж яах шиг байна. Гэхдээ одоо яг мэрэгжлийн түвшинд яг ямар байдгийг зөвхөн хар практик дээр болоод одоо загасчд тэр тухайн орон нутгийн иргэд ч гэсэн бас анхааруулалаа. Зүгээр өөртөө яг чаас тэнцээ нэг өндөг юм ин устгах баригт харамжаа авж байгаа юм байна л да. Энэ 21 оны төсөвт үнэхээр одоо энэ 20 онд төсөв өнтөр юм байхгүй бол 21 оныхоо төсөвтийн заавал төсөх ёстой юм нэг юм байгаа маа. Манай Монгол улсын байгальч одоо бас сэргээгдээд байгалийн баялгаа бид нэмж үйлдвэрлэж байгаа байгаль бол бас биш л дээ. Ер нь бол устж байгаа л байгалийн тоонд явж байгаа. Сая модны асуудал бас тухайн гишүүн ярьж байна. Зөвхөн тэр сөгнөгөр энэ тэр Сэлэнг аймаг үүсгэсэн энэ модны асуудал энэ тэр бол ер нь нэлээд одоо доошоогоо явж байгаа л дээ. Энэ дэр бас яг 21 оны төсөв дээр бас бидний хөдөлгөс дэмжиж ажиллана. Та нар бол одоо үндсэндээ юм хийгээгүй юм гэсэн үг. 7-8 жилийн өмнө бас нэг байгаль орчин хэжүүлчих яамнаас тэнд нэг төсөл хэрэгжээд өндгөн дээгүүр нь одоо тос асхаад тоолохогийн зөвлөх юм нэг тодорхой бахаан хэмжээд явагдсан гэсэн. Одоо бол та нарыг харсаар байтал судалгаа юм ярьсаар байтал тэнд бол нар үргэсэн хэмжээнд болчоод байна. Байгалийн тэнцвэрт байдал алдагчаад байна. Тэгэхээр 20 оны төсвөөр байхгүй юм гэж ойлголоо. Цааш та бол болгох хэмжээнд 21 онд ч юм уу оруулах дээр бас анхаарах хэрэгтэй шүү гэдэг хэлмээр байна.